За сайн зэрэг гişүнс асуучаа. Таныг болон одоос энэ огцрол саналыг өргөн барьсан гар ирэх зурсан гişүүдийг яг ямар хүмүүс хизээ яаж дарамтлсан бэ? Энэ дээр та нэг тодорхой хариулт өгөөч. Бас одоо бид нэр бас бодиттой ярих хэрэгтэй. Яагаад гэвэл та бас огцрол санал гаргачаад гаргасан санал улсын их хурлын гишүүдийг бас танилцах бололцоо боломж өгөхгүй гэнт сая оруулж ирээд нэлээд одоо 3 үндслээр огцруулъя гэж юм л та. Уул нь улсын их хурлын гишүүд чинь яах гэж үндсэн хуулинд 3 хоногийн дараа өргөн барьснаас хойш 3 хоногийн дараа хэлцэж эхэлнэ гэсэн бэ гэхээр их хурлын гишүүдийг танилцах, өөрийн ихтгэл үнэмшилтэй болох, судлах, мэдэх, иргэдэд мэдээлэх энэ бололцоо боломжийг хангах гэрчлэл ингэ заасан юм л да. Гэтэл одоо нууж жагаад хууль зөрчиж жагаад гинтхэн тулгаад оруулж ирж байна. Энийгээ тайлбарлахдаа бол их хурлын гишүүдийг дарамтлаад айлгаад сүрдүүлээд байгаа учраас гэсэн. Яг ямар гишүүдийг хизээ яаж дарамтлсан бэ? Энэ дэр нэг тодорхой мэдээлэл өгөөч гэж. За хоёрдугаарт нь бас татвар бодиттой байх ёстой юу, хийсвэр байх ёстой юу? Татвар. Төр оршиж байгаа бол татвар авах нь үнэ, орлого олж байгаа бол татвар төлөх нь үнэ. Гэхдээ төлж байгаа татвар нь бодиттой байх ёстой гэж би бас боддгийг. Бодиттой биш байсан учраас аж ахуй нэгжүүд төлж чадхаа болцсон. Үүнээсээ болоод улсын дээчүү хүртэл маргаа дээчүү хүртэл шийдвэр гараад тэр жоншин дээр татварыг бодиттой байлгаа, хийсвэр одоо хит өндөр зохиомол татвар авч байна гэдэг асуудал гарч ирсэн юм байна лээ. Үүнтэй холбоотойгоор засгийн газраас шийдвэр гаргасан. Түрүү ярьсан урд өмнөх засгийн газар ч 10 удаа амнаатай холбоотой шийдвэр гаргаж ирсэн юм байна лээ. Энд яг ямар хууль зөрчиж вэ? Татварын хувь хэмжээг улсын их хурл тогтооно. Засгийн газар татварын хувь хэмжээ тогтоогоогүй. Татварыг хийсвэр үнээс биш бодиттой үнээс авах юм. Зохиомол үнээс биш авах юм шийдвэр гаргасан. Энэ маань одоо ямар хууль зөрчиж байгаа. Үүний үр дүнд улсын төсөвт 100-аад тэрбум төгрөгөөс орлого орж ийн бодиттой тооцоо хийгдсэн. Сангийн ам ийм учраас дэмжсэн. Сангийн ам дэмжсэн байхад нь дэмжээгүй гэж яриад байгаа шиг байна. Биржи нүүрсний арилжаа 6 сард 132 мянган тонн буурсан байсан. За энэ шийдвэр гарснаас хойш 8 сард 740 мянга, за 9-р сард 1.1 сая тонн биржээр арилжигдаж, өөрөөр хэлэх юм бол татварын орлого нэмэгдэх, энэ хэмжээ үндэсний баялагын сан, байгалийн баялагыг өгөөжөөс ард иргэд маань хүртэх бололцоо боломж нэмэгдсэн. Үүнийг одоо яагаад одоо хууль зөрчсөн гэж ямар үндслээр тайлбарлаад байгаа вэ? Татвар бодиттой байх ёстой, хийсвэр байх ёстой. Та энэ дээр бас тодорхой хариулт өгч. За сүүлийнхээс нэг л хариулъя. За би цог цайттай хамтарч ажиллаж ирсэн. Бас баримт ярьж ярих ёстой гэж зарчмыг өгөн танаас сурсан. Хуулийг биелүүлэх ёстой гэдгийг бас танаас сурж ирсэн. Харамсалтай та өнөөдөр надаас хуулийг зөрчсөн шийдвэрээ шал өөр байдлаар асууж байгаад харамсаж байна. Татвар бодиттой байж болно. Бодиттой байх ёстой. Гэхдээ энийг хуулийн хүрээнд хийх ёстой. Таны баталдсан буюу та өмнөх парламентд байсан. Энэ биржийн хуулиар 100% нүүрсийг биржээр зарах ёстой. Ялангуяа төрийн болон орон нутгийн өмчт компаниуд. За стратегийн бүтээгдэхүүн болох жонш төмөр зис нүүрсийг биржээр заавал зараа гэдгийг өмчийн хэлбэр үл харгалзаж байсан. Энийг зөрчөө та нар 25%-ийг зарж болно. Бусдыг нь ямар нэгэн байдлаар зарж болно гэсэн. Энэ асуудал өөрөө шийдэгдэхийн тулд өнөөдөр парламентод оруулж ирээд биржийн хуулийг дагж мөрдөх журмын зохицуулт хэрэгтэй байна. Тодорхой цаг хугацаанд 25, тэгээ энийг өсгөөд цаашдаа 100% болгоно гэж парламентын бүр иргэд талдахгүйгээр хийх болцоо засгийн газарт байсан. Улсын дээчүү энийг шийдвэр гаргасан өөрөө гаргасан шүү. Захиргааны ерөнхий хуульд нийцээгүй учраас энэ журмаа шинжилчээч гэж гарыг далимдуулж байгаад гаргасан. Энэ одоо бэж энэ ардаа адил лож ХКК болон нэр бүхий 13 компани. Ингэж говьлж болохгүй шүү. Сая ерөнхий сайд бас хэлж илээ. Эдийн засаг одоо өсөлттэй байгаа гэдэг. Харамсалтай тийм биш үлээ. Би одоо 8 дугаар сарын одоо статистик мэдээг аваад сууж байна. 8 дугаар сарын байдлаар 1 их 80 247 тэрбум төгрөгийн төсөв алдагдaltaй гарсан шүү. Та нар одоо ингээ бас ард иргэдийг нэг юм хэвлэл мэдээллийн бүх зүйлүүдийг одоо монопол барьж байгаагийн хувьд тархийн угаач гэж бодоод байгаа шүү. Үгүй л дээ. За би дээрэс нь статистик үзүүлье. Та сая яг амнаас 1 сая нүүрсийг бид нар биржээр амжилттай зарлаа гэсэн боловч энэ хугацаанд
Энэ амнаатыг одоо маш багаар одоо тогтоож байгаа хугацаанд чинь нийт хилээр буюу одоо экспортод гаргахаар 3.4 сая тонн үрсийг хийцэн байна. За энэ статистикуудыг би харуулж болно. Өөрөөр хэлэх юм бол энэ амнаатыг одоо зарж агаад гэрэн дээр нүүрс зарж байгаа. Дараа жил бид нар бодит байдлаар нүүрс экспортлж чадахгүй. Яагаад тэгэхээр энэ оны энэ хууль зөрчсөн амнаатын дагуу гаргаж байгаа энэ гэрээнд цаасан дээр зурагдсан нүүрсүүдийг чинь гаргах гэж энэ одоо яг нөгөө өмнөх эдийн засгаас сүрүүлдэг бодлого явж байгаа байхгүй. Одоо 9 сард тэгэхэд 85 гэрээ байгуулагдаад 3 сая 500 мянгаыг зарсан байна. 1 саяын та биржээ зарчаад үлдэгдлийн хаагур зарчуу. Энийг ч л бид нар яриад байгаа шүү дээ. Энэ Эрдэнэс 5 толгойд үйлчилж байгаа. Маш том хуулиу зөрчигдөж байгаа. Энийг одоо ингэж улаан цагаан мэтгэж болохгүй. Өнөөдрийн байдлаар энэ одоо биржээр үйл ялэг. За ашигт малтмуулын тухай хууль сайн гişүнэ төрийн эмч компаниуд заавал зарна, хувийн хвшилт бол заавал зарах юм байхгүй байна. Энийг та бас ингэж мушгиж бас тайлбарж болохгүй байна. За сая тоо бас ярьж байна. 8 дугаар сар төсөв 52 тэрбум төгрөгийн ашигтай гарсан. Сая бас тоо ярьлаа. 132 мянга болж бирж арилжаа буурсан байсан бол 9 сард 1.1 сая тонн болж 8 дахин өслөө. Биржээр урд нь биржээ зарагддаггүй байсан бол энэ шийдвэртэй холбоотойгоор биржээ зарагдах тоо хэмжээ ингэж нэмэгдсэн байна. Энэ тоо ярьж байгаа шүү дээ бас. За ерөнхийдөө Бямцогт сайдад би басны хуулийн залтыг уншиж өгье дөө. Уул уурхайн биржийн тухай хуулийн 12 дахь хэсэг гэж байд. За та. Энэ дээр төрийн болон орон нутгийн өмчт болон төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой хуулийн этгээд борлуулах асуудлыг бүр хатуу уйлжлаад дээрээс нь стратегийн бүтээгдэхүүнийг зөвхөн биржээр зарах асуудлыг засгийн газрын 2023 оны 223 дугаар тогтоолоор баталсан юм а. Та тогтоолоо нэг хэрэгж харна уу? Эсвэл доод байгаа хүмүүсүүдээс бас мэдээлэлүүд авах нь зүйтэй. Энэгээр заавал зарагдах ёстой. 100% зарагдах өдөө хуулийг та нар 25 болгоо 25-аас нь сүүлдээ бүр амнаа тооцож өгч байгаа шүү. Энэ ганц мод гашуун сухбатын үн чинь бас бодиттой үнэстэй сайда. Хамгийн одоо бид нарт хамар залгаа сууж байгаа ганцхан бомт шүү дээ. Энэ дээр чин тоон үрс тээвэртэйгээ 135 байхад манай бирж чи $90 байгаа шүү дээ. Тэгээ энэс $45 нь хин төлөх вэ? Тэгэхээр бидэд бас асуудлуудыг За би нэг түрүүн асуусан их хурлын гишүүдийг айлгаад ичээгээ дарамтлаад сүрдүүлээд байна гэдэг асуудал яригдсан. Яг ямар гишүүдийг нэрээр хэлж өгөхгүй юу? Яаж дарамтлсан бэ гэж. Хоёрдугаарт нь үндсэн хууль бол засгийн газрын ахицуулах асуудал 3 хоногийн дараа хэлж эхлэхийг заасан байгаа. Чуулганы хуралдааны дэгийн хууль 7 хоногийн дараа хэлж эхлэн заасан байгаа. Энэ хоёр хуулийн зөрчлийг одоо бид хэрхэн яаж шийдэх ёстой вэ? Зөрчилтэй байгаад байгаа. Тэгээ одоо 72 цаг болоог багт өнөө өглөө 8:30-аас байнгаараа хуралдана гэж байгаа л хуралдаагүй. За мөн одоо хууль зүйн сайдыг ерөнхий сайд бүрэн эрхийнхээ хүрээнд ерөнхийлөгч танилцуулаад их хурл танилцуулах гэдэг ингээд танилцуулдаггүй, хойшлуулцдаг. Тэр нь бас хууль зөрчигддөг. Ерөнхий сайд хууль зөрчөөгүй байж хат улсын их хурл дээр хууль зөрчөөд ингээд байгаад байгаа. Иймэрхүү асуудлаа бид нас хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Энэ дээр одоо бас байнгаараа дарга тодорхой тайлбарлаг өгч. Бямцогт сайдаа би яг зүгээр хүний бас хувийн асуудалд нь хаалтахгүй. Гэхдээ маш олон баримтууд байгаа. Манай намын одоо удирдлагад олон жил явсан ах нарч байгаа. Бүгд мэдж байгаа. Дээрээс нь төрийн байгууллагуудын аппарат оролцож эхэлж байгаа. Ялангуяа хуулийн хэлт болон компани аж ахуйн нэгж байгууллагуудыг шаалгадаг. Энэ нууц биш. За дээрээс нь нэр бүхий компаниуд байгаа. Энэ улсын хурлын гишүүдийн хувийн амралтай компаниудад ажил олгосон компаниуд дарамтлалтын бил. Нууц биш. Ах нь ажил амьдралгүй боллоо. Эндээс ухарж байгаа шүү дээ. Ингэж та нар эрх мэдлийн төлөө улаард юм бил. Би одоо шоконд ороод байгаа байхгүй. Гишүүд нь ярих бах. Би намын байрны дээр буюу тусгаар тогтнолын ордон дээр болсон үйл явдал, тэр өрсөлдөөнд байдал, арчлал, институт зулган дээр байдаг тэр өрсөлдөөний үр дүн хүлээн зөвшөөрөхгүй энэ чирж орж ирээд төрийн зовлон болгож байгаа энэ асуудал дээр хуулийн өрөөнд болоод улс төрийн өрөөнд шийдэх гарцсан ерөнхий сайдыг огцруулах юм байна гэдэг үднээс л өнөөдрийн одоо асуудлыг хөндөж байгаа. Өөр юм алга.
За тэгээд энэ албан тушаалтайгаа зууралт хугацаанд аимшигтай юм байна. Би одоо бүр үнэхээр одоо доромжлуулж гүтгүүлэх асуудал бүр хэрэгс сэтэрсэн. Өнөөдөр Арц намын гишүүн Монгол хүүгээ залуу чамаг энэ материалыг Дамтны сайд чинь гөвөөдөг гэдээ өгсөн шүү гэд Твиттер дээр надад бичсэн. Тэгээ ил тод байл шүү дээ. Тэгээд манай дампкаар тэгээгүй байх гэж би итгэж байгаа. Уг нь ажил хийх гэж зүтгээд байгаа юм шиг өртлөө ерөөсөө арга болохгүй л юм л дээ. Тэгээ би бас уул уурхаад бүгд энэ эдийн засгийг тогтож байгааг бүгд ойлгоод байгаа байхгүй. Би энэ компаниудад буруу биш. Тийм учраас энэ асуудлыг зөв болгох хүсдэг. Түрүүн Бямцогц цайд зөв асуулт асуусан. Бодиттой байх хэрэгтэй. Бодиттой байх хэрэгтэй. Тэгвэл энийг навьжаад хууль зөрчил шийдвэр гаргаж өгч болохгүй байхгүй. Энээс парламентаас асуугаад хуулийн өөрчлөлт дааж мөрдөх журмын зохицуултыг хийж яагаад за засгийн газар 4 сар 10 хоногийн хугацаатай шийдвэр гаргаж болохгүй. Дээрээс нь амнаатын аргачлалыг 5% өөрчлөөгүй боловч аргачлалыг нь өөрчилж байгаад ингэж усын төсөв дээр орхистой орлогыг бүрдүүлж тасалтуулж болохгүй. Өмнөх шийдвэр нь хүчин төгөлдөр байж байхад дахиж давхардуу шийдвэр гаргаж болохгүй. Энэ татврын байцаагч чинь аль журмаар нь аль аргачлалаар нь одоо татвараа тавих юм бэ? Дараа нь энэ албаагч чинь дуудагдсан шүү дээ. Өнөөдөр зандаа шатар дараагаас намайг эдийн засаг мэдэхгүй гэж явах шиг байна. Та нуугаад хэлүүлэхгүй байгаа юм билээ. 8 сарын байдлаар 1.2 их 80 төгрөгийн төсвийн алдагдaltaй байгаа юм билээ шүү. 8 сарын 30-ны байдлаар. Өнөөдөр яг нэг сар хугацаа байгаа. Энэ аяанда гарнаа зандаа шатар дарга. Одоо ингэж энийг аргалах гэж хэлээд ирэхгүй. Энэ өнөөдрийн байдлаар чи орох ёстой амнаатын төлөвлөгөөнөөс 15 тэрбум төгрөг тасарсан байгаа юм билээ. 2 тэрбум төгрөгийг энэ одоо журмаас болоод нэгэн компани асуудал болцсон байгаа шүү. Гэх жишээний юмуудыг яриад байвал ярьж болно. Нийт усын дүнгээрээ энэ бол бараг 200 тэрбумаас дээш юмнууд үүсхийг үгүйсэхгүй. Гэтэ өнөөдөр яг би бол сангийн ам наргалаад кабинетийн зарчим гэл одоо зогсож байгаа юм л та. Би одоо тэгээ яг хамгийн гол нь хууль тос гэдэг зүйлүүдийг ингэж одоо бас алдагдуулж болохгүй. Бид хуулийн хүрээнд, зарчмын хүрээнд Монгол улсын иргэдийн эрх ашигыг баримталж энэ шийдвэрүүдийг гарганаа. Уул уурхайн компани бодолцолгүй байх. Тэгвэл ингэж хууль зөрчиж 100% биржээр зарагсныг 20%-аар зарчаад 75%-ийг нь бусад буюу биржийн бус байдлаар зараа гэж хэлж болохгүй. Тэгээ 25%-ийг биржээр зарчаад хямд үнээр цаашаа өөр үнээр зарсан 75% 25%-тай дүүцүүлээд татвар төлөө. Энэ бол өстой гоёмсог шийдвэрээ гэж хэлж болохгүй. Тэгэхээр ийм зүйлүүд үнэхээр байна. Тэгээ энийг үгэн зогсоочих байсан юм да. Би үн Дамтны сайдд хэлсэн. Энэ асуудал оройтойг үе дээр засчаач. Тэгээ өнөөдөр яг энэ журам гарсны дараа нүрс борлуулах гэрээнүүд 85 100-аараа зурагч байгаа юм лээ. Цаасан дээр зурагч байгаа. Яагаад тэгэхээр эн чин цонх үеийг ашиглаад баахан цаасан дээр нүрс борлуулж аваад тээвэрлэлт байхгүй гэсэн үг шүү дээ. Эн чин дараа жилийн болон дараа жилийн усын төсөв дээр ерөөсөө өмнөх жилийн нүрсийг гаргасаар агаал дуусах юм бэл. Ерөөсөө бидэд ийм юм лугал явчих. Харамсалтай байна. За тэгээд яг үндсэн хуулийн суурь зарчмыг бол би хамгаалнаа. Энэ парламентын засаглал үндсэн хууль руу жижигээр халдна гэж ойлголт байхгүй. Улс төрийн зорилгодоо хууль хяналтын байгууллага манай хууль зүйн салбарыг битгий ингэж шившгтэй байдлаар хутгаач. Энэ салбар чи ерөөсөө улс төрийн гар хөлийн байна гэдэг л ойлголт авчлаа шүү дээ. За нэгдүгээр тул сайн зураг гишүүнээ одоо би яалаа гэж мангар эмийг явж явах үедээ таваас итгэж байгаа байлгүй дээ. За яг энэ амнаттай холбоотой тогтоол бол улс төрчөөл өсрээд ороод ирсэн байгаа юм. Зүгээр нэг үгүй хэлэхэд өмнө нь энэ 55 дугаар тогтоол 2025 он 55 дугаар тогтоол гарахаас өмнө манай улсын засгийн газар 9 удаа амнаатын тогтоолыг өөрчилж гаргаж ирсэн. Энэ дандаа нүүрсний үнэтэй холбоотойгоор л хөдөлж ирсэн байдаг. Нүүрсний үн унахтай зэрэг их үүсвэрээ доошлуулад нүүрсний үн өсөхтэй зэрэг жишг үн рүү аваачаа савлаад байдаг. Тэгээ энэ жилийн тухайд бол ялгаагүй нүүрсний үн бараг 50% унсан. Энээс шалтгаалаад одоо 10 дахь тогтоол гарсан. За бүр гэрээний үнээр буюу татвараас шууд 100% зүхтаах боломжтой тогтоолыг 3 удаа гаргасан байдаг. Энэ 10 удаагийн 3-т нь. Манай сайн зураг гишүүн одоо хууль зүйн яамд энд ажиллаж байхдаа бол энийг бүтэн сайн мэдчихэж байгаа. 13 оноос хойш уул уурхайн салбарыг хариуцсан мэргэжилтэн газрын дарга, төрийн нарийн бичгийн дарга байсан хүн аюул сайн мэдж байгаа хөө. Ашигт малтомлын тухай хуулийн засгийн газрын бүрийн эрх байдгийн 47-гийн 6 ашигт малтомлын нөөц ашигсны төлбөрийн хувийг тооцох төлбөр ногдуулах тайлгнах төлөх журмыг засгийн газар батална. 47-гийн 14 экспортын бүтээгдэхүүний борлуулалтын үнэлгээний үндэслэл болох олон улсын жишг үн тогтоодог биржийн зах зээлийн үнийн их сурвалжийн нэрийг тухайн бүтээгдэхүүн нэр төлөвийг харгалзан засгийн газар нийтэд зарлана гэж байгаа. Төрийн сангийн сайд бид нар бол хуулиараа л явсан.
Хуулийн дагуу л байгаа. Асуудлын бол одоо шалгана үз. Түрүүн сангийн сайд дэмжээгүүлгээд илээ. 2025 оны 8 сарын 19-ний 01/77/72 бичгээр дэмжсэн. Энэ байна. За 2025 оны 7 сарын 29-ний 1/556 дугаар бичгээр хууль зүйн сайдын дэмжигдсэн байна. Та бас одоо засгийн үйл ажиллагаанд оролцож байсан хүн мэдж байгаа бах. Хууль ямар нэг тогтоол засагт орохын тулд ерөөсөө заавал сангийн сайд, хууль зүйн сайд нар зөвшөөрж ордог шүү дээ. Зөвшөөрөл орцсон. За амнаатыг биржээр тооцно гэдэг бол өөрөө ил тод болгож байгаа. Ил тод болгож байгаа. Энэ урт хугацаатай том гэрээнүүдээс 56% илүү үнээр авч байгаа шүү. Төрүүний компани нэр яриад ах шиг үнэлээ Energy Resource гэдэг. Тэр компани энэ тогтоолоор давуу тал авж байгаа юм алга. Ягаад гэвэл энэ компани экспорт 25% хүрээгүй байгаа. Өөрөөр хэлбэл сар болгон тооцдог амнаатаас 6, 7, 8 сар, 9 сар одоо ингээд авахд энэ компани эндээс ямар ч хөнгөлт авахгүй. Биржийн арилжааны 86% нь төрийн өмч төвцөл компаниуд байгаа. 100% бирж дээр зарж байгаа. Ил болгоцсон. За тэгээд бид нэр дуудлага худалдаагаар үндсэндээ 10 төгрөг 100 төгрөг гэж байгаа ямиг өрсөлдөж ингэж өссөөр байгаа нэг 10-20% өсдөг. Эннийхээ үр дүнд жилийн 130 тэрбум төгрөг олно. За энэ маягаараа ингэ явах юм бол бид нэр 1 их найдын орлого олох ёстой байсан бол 1 их найд 359 тэрбум төгрөгийн орлого олох юм. За ийм л одоо тогтоол баталсан. Тэгээ одоо яг би бас танд түрүүн дээр бас хэлжсэн. Буруу зөв ойлголтоогоо бол хэдүүлээ тэгээд тэр шалгадаг газрын шалгуулч нь үстэй улс төр болгож одоо засаг огцрох хэмжээний асуудал энд юусоо байхгүй шүү дээ. Тэгээ одоо та бид хоёрын дэвшсэн Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт чинь аж ахуй нэгжүүдийн дарамтыг бууруулна гэсэн байгаа. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр төлөвлөгөөнд ч хүртэл экспортын бараа бүтээгдэхүүнийхээ өрсөлдөх чадварыг сайжруулна гэсэн заалтууд байгаа. Тэр хуультай, дүрмтэй, өмнө нь хийгдсэн жишгтэй бүтэн хиймэл юм байгаа. Тэгээ одоо зөвхөн нэг үгүй хэлэх засгийн газрыг огцруулах асуудлаа бол энэ хоолоо олж иж байгаа салбараас амарчлаггүйгээр оруулаад ирчихгүй дээ л гэж харж байгаа шүү дээ. Тийм л байна даа. Бямцх төшөөний асуултанд хариулъя. Үндсэн хуультай чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн зарим зүйл заалтууд зөрчилж байгаа зүйл бий. Тэр нь одоо таны сая асуусан ерөнхий сайдыг огцруулах асуудал үндсэн хууль дээр 3 хоногийн дараагаас өргөн баригдсанаас 3 хоногийн дараа хэлцээд 10 хоногийн хугацаанд дуусгах гэж байгаа. Дэгийн хуулийн дээр 3 хоногийн дараа хэлцээд 7 хоногийн хугацаанд хэлж дуусгах гэсэн. Тэ. 7 хоногийн дараа. Ийм зөрчилтэй хоёр заалт байгаа. Тийм учраас энийг одоо бас манай төрийн байгуулалтын байнгын хороо миний зүгээс ажлын албаныхын чиглэл өгөөд хуулийн төсөл боловсруулад явж байгаа. Энийг засаж залруулах чиглэлээр. За энэ дээр бас одоо нэмэлт тайлбарыг бас одоо баасан дорж дарга бас өгөөрэй. Бямцх цогтын гишүүний асуултан дээр. За бас энэ асуудлаар цэцээр маргаа өсч явж байгаа яг бас. За миний би бас итгэмжлэгсэн төлөөлөгчөөр явж байгаа. Тэгэхээр энэ одоо зөрчилтэй байгаа хуулийн зүйл заалтуудыг засах зайлшгүй шаардлага хэрэгцээ байна. Тийм учраас удахгүй бас хуулийн төслөө өргөн барьж энэ үндсэн хуультай зөрчилж байгаа дэгийн тухай хуулийн холбогдох заалтуудыг нэмэлт өөрчлөлтөөр засах асуудлууд орж ирнэ гэдгээс танд хэлчихье.